3, 2, 1, stop. Яаж вэ? За, сайн байцгаана уу, та бүхэндээ оройн мэнд хүргэе. За, тэгээд амлсан ёсоороо ээлжит дасгалын бичлэгийг оруулах гэж байна. За, энэ удаадаа гуузгүйгээр босоогоороо хийх. За, тэгээ аль болохоор нэгэнт оруулж байгаа дасгал юм чинь бүхэл булчинд нөлөөлөхүйц дасгалуудыг хийхийг хичээнэ. За, өнөөдөр болохоор өгзөг гуй, өгзөгний гуйны дотор тал, өгзөг. За, тэгээ дээрэс нь гар, мөр гугалга. За, энэ хоёр тал эд нарт нөлөөлөх дасгалыг та хэдтэйгээ хамт зааж өгч хийе. За, эхлээд хараа, squat суухдаа манайхан зөв суухгүй бол бид нар ингээд тоо гүйцэх гээд нэг юм хальт суугаад ах юм бол ямар ч үр дүн үзүүлэхгүй. За, тэгэхээр хараа, squat суултын хараа, яг урдаас харахад өвдөгний нүд, өлмийн энэ тэр чинь чанга урагшаа харна. Ингэж ангаагаад юм уу эсвэл ингэж майжга гიშгэж юусоо болохгүй. Яг чанга урагшаа. За, тэгээд манайхны голцоо суудаг юм шууд өвдгөө ингээд нугалчихдаг. Тэгэхээр буруу. Зүгээр бид нар сандал дээр яаж суудаг билээ? Шууд өгзгөөр хойш оцой суудаг штэ, ингэж харагдана. За, хажуунаас харъя. Шууд өгзөг хойшоо оцой сууна гэсэн үг ингэж. Тэгээд авах шиг сууна. Бослоо, хойшоо өгзөг оцой суулаа. За, ингэж суугаар манайхны бас нэг гаргадаг алдаа нь ингээд тонгойчдог. Тонгойхгүй. Цээж нь дандаа ингээд барина, урагшаагаа ингэж байх шүү заа юу. За, тэгээд squat суултан дээр тийм. Тэгээд ер нь дагаад яваарай. А яг аяа эхлээд дасгал эхэлчих юм бол би нэх ярьж чадахгүй өмнө нь тайлбарлаад байгаа гэсэн үг. За, дундуур нь хараа, яг ингээд ийм дэлгэдэг. Дэлгээд энэ гуйны дотор талд нөлөөлөх юм дасгал явна. За, хараа, энэ шилбийг харж байна. Өлмийн яг гадагшаагаа хоёр тэгш харсан байгаа биз. А яг доошоогоо шилбэ хэсэг маань 90 градус байна. Манайхан ингээ суучихдаг. За, ингээ суух юм бол буруу гэсэн үг шүү манайхан заа юу. За, тэгэхээр аль болохоор яг 90 градустай ингэж суух шүү заа юу. За, одоо аяа явъя дасгалаа. За, squat суулт явна шүү заа юу. 3, 2, За, и хап. Гараа гоё чангалаа. Суусан чигээрээ гоё шахаа явна шүү. Урагшаа. Хап. Цээжээ дээшээ. Баруун, дэл, зүү, дэл, баруун, дэл, зүү. 3, 2, 1, stop. За, энэ аянд завсраараа хөлөө сайхан сэгсрээд амраа. За, хоёр дахь явъя. 4, 3, 2, 1, go. За, дасгалын дундуур сайхан хамраараа гүнзгий амьсгалаад амаараа гаргана шүү. Хамраараа гүнзгий амьсгал авлаа, амаараа гаргалаа. 3, 2, 1, stop. За, хөлөө сайхан сэгсрээ. Round 3. За, хоёр дахь дасгал явлаа. 5, За. 4, 3, 2, 1. За, доошоо шахах шүү. Доошоо сайн шахъя. Гараа чангалаа. 3, 2, 1, stop. За, хөлөө гоё сэгсрээ. 4, За, хоёр дахь явлаа. 4, 3, 2, 1. Доошоо шахах шүү. Доошоо сайн шахъя. Гараа чангалаа. 3, 2, 1, stop. За, хөлөө гоё сэгсрээ. 4, 5, 4, За, гар урагшаа авлаа. 1, go. Хойд өвдгөө газар ойртуулна шүү. 3, 2, 1, stop. Round 6. За, явъя. 5, 4, 3, 2, 1, go. 3, 2, 1, stop. За, сүүлийн хоёр. 4, 3, 2, 1, go. 10, 9,.